Урлагийн асуудал болон Монголын урлагийн зөвлөлийн тэргүүн Жансан нуруу удирдан хөдөлдөг уламжлалтай одоо түүнд микрофоноо шилжүүлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн сэдэв соёлын өв ба хүүхэд залуучууд. Үндэсний олон нийтийн телевиз Монголын урлагийн зөвлөлийн хамтарч зохион байгуулдаг урлагийн сүлжээ ээлжид нэвтрүүлгийн урлагийн асуудал болонд өргөдөн гэж оролцож байгаа та бүхэнд баярлалаа. Өнөөдөр та бид нар соёлын өв болоод хүүхэд залуучуудын асуудлаар ярилцах юм байна. Тэгэхээр энэ асуудал бол үнэхээр их том асуудал, өргөн асуудал, үндэстний хувьд бол хамгийн түлхүүр асуудлуудын нэг байх гэж бодож байна. Тэгэхээр бидний дунд бол соёлын өвтө нэлээд одоо ажилласан манай Миндоёо гавьяд байна. Та ер нь соёлын өв гэдгийг жаахан юугаан өв гэж хэлэх вэ гэдэг талаар нэг санаа бодлоо эхлээд нэг хэлж өгөхгүй юу? За соёлын өв бол дэндүү их өргөн хүрээтэй ойлголт л доо. За Монголын соёлын өв гэхээр энэ Монгол нутаг дэвсгэр дээр Монгол үндэстний энэ олон зуун мянган жил өөрийнхөө ясмах зүрх сэтгэлтэй оюун санаандаа тээж ирж авсан. Энэ оюуны ядасар их хөв байна. Бидний газар нутаг дэвсгэр өргөн удам тал хөндий говь хэрээр байгаа энэ их хад чулуу уш монгон хөшөөд урсгалын нөхөн бичиг соёл маань хэл маань уртын дуу морин хор маань ингээд энийг их өргөн хүрээнд ярьж болно л доо. Ер нь манай одоо залуучууд хүүхдүүд ч гэдэг юм уу манай залуу үеийнхэн ер нь соёлын өвөөрөө бахархах хүн түүний хүндэтгэх тийм уламжлал хэр зэрэг хүүхдүүд одоо ер нь үлдэж ингэж байгаа болоо ер нь тийм ажилт хийж үзэх юм бол өөрөө чинь бодлоор хэр зэрэг байх вэ? Мэдээж өө гэдэг утгаараар бол мэдээж Монгол хүн болгон багасаа эсвэл том астаачуудаа хүртэл хүн Монгол хүн гэсэн утгаараа бол хайрладаг л ахал та. Гэхдээ ямар нэг хэмжээгээр гадны соёл гэдэг юм их байгаа хэмжээгээр монголчуудад одоо маш их орж ирсэн. Тэгээ тэр хэмжээгээр залуучуудад нөгөө нэг өөрсдийнх нь сонирхол нь аюу их юм үзэж хараад эхлэхээр одоо өөрсдийнхөө юг зарим юм дээр нь одоо голонгууч юм шиг санагдах ч юм уу. Тэгээ бус орны юм илүү харагдах ч юм уу. Айсуу зарим нэг хэсэг нь болохоор өөрсдийн өв соёлоос соёлыгоо мэддэг хэрнээ тэрнээсээ жоох уйдах хандлагатай ч юм тий. Таны хэлж байгаагаар бол ер нь ингээд ардынхаа дуу хөгжим ингээд яг тэр чигээр нь хуучнаар ингээд дуулаад хөгжимдөд залуучууд бол сонирхгүй ирэхгүй. Болчоод уйддаг юм байна тийм ээ. Тэгэхээр бол та нар бол сонирхлын дагуулж бас явж байна шүү дээ тийм ээ. Юунийг авч үлдэх ёстой гэж үзэх нэг бас бодлоо байна. Сонирхсон сонирхоогүй авч үлдэх ёстой гэсэн нэг хэсэг байна. Тэгэхээр ер нь энэ ерөөсөө одоо юу сонирхож байна түүний дагаад яваад байх ёстой гэдэг дээр хэдүүлээ нэг ганц нэг санаа солилцол ятий. Энэ залууяа ямар шиг юм бэ? За миний хувьд бол яг каноны мэрэгчлээ хүний хувьд кино тал дээр ярихад одоо яг орчин үеийн улс орнуудын киноны хөгжлийн байдал бол дандаа тухайн үндэсний өөрийнх нь бахархал болсон тэр үе түүхийн тийм кинонуудыг хийж байгаа. Ялангуяа одоо бид нар мэдж байгаа хятадууд одоо орсууд гэхэд дандаа орс гэхэд яг юм орс үндэстэн гэж ямар хүмүүс байсан бэ гэдэг харуулдаг. Хятадуудыг хятадтайгаа харуулдаг. Тэр тал руу аяг хийд юм бэл. Тэгэхээр тэр нь ингээд сүүлдээ тэр чинь киног зөвөр нэг хийчих биш. Хийн мэдээж хийхдээ хөгжмөн орно бүх юмнууд орно шүү дээ. Тэгчээд зар сурчлагыг маш өргөн хийж байгаа. Жишээ намайг нотлон урьдчилан билүү яг Бээжин явж байхад тэр хятадын тэр шар цэцгийн хараал гэдэг кино яг дөнгөж нээлттэй хийж хат бид нар очижсэн л да. Тэгэд бол ерөөсөн хятад орн тэр чигтээ ингээд тэр ховц хэрэглэл тэрний балкад бүх юмнуудаар ингээд амьсгалаад тэгээд тэн дээрээс би юу гэж бодсон бэ гэхээр яг үндэ би хатаахчихсэн. Энэ хятадууд ямар мундаг юм бэ те. Бид нар монголчууд биднэрт энэс илүү түүх байгаа шүү дээ. Тэгээд бид нар ингээд хийж чадахгүй юм даа гэд. Тэгээд тэр хятад хүүхдүүд ингээд би ингээд яг хоо сайн хэл мэдэхгүй ч гэсэн ингээд утсан дээрээ ч гэдэг юм ингээд тэр киноны дууг ингээд тавиал те. Тим юмнууд маш. Тэгээд тийм юмнуудаар аягүй их тийм хүмүүсийг сургадаг юм шиг байна. Та түрүү хэлжсэн ингээд яг сонирхолтой юм өөрөлдөн дагуулж тонгорох гэж байдаг шүү дээ. Яг сонирхолтой хэлбэрээр нь хийх бас нэг арга байхад маш олон давтамжаар бас
сүүлдээ ингээд бүр хүмүүсийг хүссэн үсээгүй өөрөө ирэхгүй бас нэг дагуулж явдаг бас нэг тийм арга байдаг юм болов гэж надад тэгж бодож ирсэн. Даяарчлалын нөхцөл дэх Монгол үндэстэн Монгол ийм одоо өвийн асуудлыг чи бол одоо сайн тээгч нэгдээ энэ талаар чи юу бодож байна? Надад бол их гэрэлгээ харагдсан. Сая нэг 3,000 хүүхэдтэй уулзалт тэгээд яриа хийж байсан чинь бид нар ингээд хүүхдийг бол зүгээр хүүхэд гэж хандаал тоохгүй байгаад байт юм л. Тэгэхгүй хүүхдэд яг том хүн шиг харьцахаар зэрэг нөгөө хүүхдүүд чинь зөв юм руу тэмүүлээд сонирхолтой татагдаад ирж яана л да. Соёлын өвийг авч үлдээг бол заад сурахаа сайн төрүүлээд нөгөө сурах бололцоотой байгаа сурах чадвараа авч ирж болох боломжтой хүнээ бий болох хэрэгтэй юм бэл. Аав ээж сургууль соёл их нарийн нягт нөө чойл усан жугаа хэлсэн байлээ шүү дээ. Хүн болоогүй хүнд эрдэн боловсрол эзэмшүүлэх юм бол босоо оролонд алтан шүтээгээд босгосонтой адилхан гээд. Ингэх юм бол нөгөө босоо оролонд чинь хамаг соёлын нүрэн тараа хийн шүү дээ. Хүн болоогүй хүн юм чинь тийм ээ. Миний ээж аавын үе тэгээд одоо миний ах эгч нарын үе гэхэр чинь ингээд бүгдээр ингээд солигдоо шинжлэхтэд яваад тахаар бидний үе бидрээс доотх үеийнхэн ээж аав нар гэж гарч ирнэ. Тэд нар ээж аав нар болохоор өөрийнхөө өв соёлыг өөрөө мэдхгүй байж хүүхдтэй хэлнэ гэдэг хэцүү болно да. Тэгэхээр зол хоёрын альтернативын хэлдэг нөгөө хятадууд киногоо, орсууд киногоо эдгээр үнэхээр гайхамшигтай хийж эхэлж байгаа. Тэгээ бид нар хүн болгон монголчууд хараад бид нар бүр ийм гоё болцсон байна гэдэг. Тэрэн дотор яг Америкуудын хийцийг дотор нь оруулаад яг л нөгөө нэг амар зодтолтдаг технологийн бүгдээр ингэ оруулаад тэргээрээ нөгөө нэг залуучуудаа илүү хамруулаад чадчихж байгаа. Тэрнийхээ үр дүнд тэр хятад хүн үннийг хэлэхэд манай Монголын баатрын хувцч байсан юм билүү те тэрийг зүрт кинонд оруулсан ч юм билүү бид нар мэдэхгүй. Гэхдээ хятадууд тэгээ оруулчаараа хятад ард түмэн энэ хувцас энэ сэлэм манай хятадын сэлэм. Энэ зодооны урлаг манай хятадын урлаг гэд тэр одоо залуу шинээр үзчихсэн тэр гар утсан дээр зургийг аваад үлдсэн хүүхэд том болохтой тэргээрээ л бодож өгсөн тий. Тэгэхээр тэр шин залуу ээж аавуудад хамгийн гол нь энийг мэдрүүлэх нь бол энэ бид нар гэсэн уран бүтээлчнэр хамгийн гол маш бодлоготой. Би ингээд одоо дээр үеийнхээ Монголын кинонуудыг үзэх аягүй дуртай л да. Ягаад тэгэхээр тухайд яг тэр үеийнхээ нийгмээр л хандаад байдаг л да. Ихэнх кинонууд нь. Гэхдээ тэрэн дотроос аль түрүүний таны бас хэлдэг тэр Монгол хэл яриа гэдэг юм нь болохоор ямар ч тийм нөгөө нийгэмтэй хамаагүй байдаг. Яг гэр дотор тань руу Жон гэдэг кинон дотор бол ямар ч социализмын нийгмийн тухай ч одоо тийм үдс сурталын юм маш бага гардаг. Хүн хүнийхээ тухай кино гардаг. Тэрэн дотор хүн хүнийхээ тухай кино байгаа болохоор тэрэн дотор яриа нь айгүй надад айгүй гоё үеиг санагддаг. Нэг бүр зөөлхөн сүйтэй цай утсан юм шиг санагддаг байхгүй. Тийм кинонууд үзэхээр. Тэгэхээр одоо орчин цагийн кинонууд маань болохоор яг нөгөө нэг залуучуудын өөрсдөө хэрэгэлдэг хэл яриа. Мэдээж хэрэг яг тэр кино маань өөрөө тэр залуучууд хандж байгаа болохоор тэгдэг гэж магадгүй л үзэгчээ татах гэж байгаа. Гэхдээ золоо ярихын хэлдгээр л тэр бүх массыг хамруулъя гэж бодож байгаа тохиолдолд бүх уран бүтээлч маань бүр яг энэ хэл яриан дээрээ хүртэл оруулаад телевиз радио маань ч гэсэн ингээл бид нар хүн болгон зурагтай шүүмжилдэг монгол хэлээрээ буруу ярьж байна. Энийг маань хамгийн гол нь тэр залуучууд өөрсдөө залуучууд донд мессеж бичихтэй тэр үгүүдийг дандаа гээж бичдэг. Лекц бичихтэй дандаа үгүүдийг товчилж бичдэг. Энд чинь өөрөөсөө залуучууд хэрэгцээгээ дагаад энэ одоо өөрчлөгдөд байна. Тэрийг нь гэхдээ тэр залуучууд нь мэдхгүй байгаа өөрсдөө мэдхгүйгээр ингээд өөрчлөгдөд яваад байгааг нь тэрэн дээрээс нь уран бүтээлчд нь альсвал зохиолчд нь те энэ одоо бүх төр засан гэл бүхэл хүмүүс нь тэр залуучдад хүрэхийн тулд энэ Монгол үг нь ийм байдаг юм гэж заахаасаа илүү юмдаа шингээж оруулаад наалтуулж явах юм бол илүү тэр бид нар Монголын тухай ярихад хөгжсөн хот орон энэ техник технологийн дэвшлийг одоо давуу эдэлж байгаа энэ ард түмний тухай ярихаас гадна хөдөөгийн энэ уул талаар жалгын мухард ганц хэрээрэн амьдарч байгаа тэр айлын одоо хүүхдийн тухай бас бодох хэрэгтэй болж байгаа юм л да. Гэхдээ энд түүх, өв уламжлал, соёл, зан зайшил энийг илүү их авч явах орчин нь болохоор бол тэр хөдөөний хүмүүс хүүхдүүдэд нь илүү байх. Өдөөний хүүхэд 8 настай хүүхэд бол адууны одоо 100 гарын 200 гаруй зүсээр нь нэрлэж байдаг. Хонгор, зээрд, халиун, шарга гэдэг юм уу? Гэтэл бол өнөөдөр нэгдүгээр ингээд оронгууд нь улаан өнгө, цагаан өнгө энийг хэлдэг гэл ингээд заагаа зураад эхэлж байгаа. Энэ одоо бид хоёр өөр өөрөөр хэлбэл бидний
хүн болж төлөвшөх, Монгол хүн болж эхлэх суур ахуй одоо их өөр байна. Гэхдээ ийм нөхцөлд бид нар хүүхд залуучуудыг хамгийн нэгдүгээр эхлээл одоо Монгол хүн болох ёстой. Манай нэг найз хотод амьдардаг улсууд л да. Тэгээ хүүхдэд дагуулад хөдөө явсан тарав зам тарлахгүй юу. Тэгээ нөхөндөө яваад орчих. Өө эн чинь дараашиндээ яваад орчдөг гэдэг юм шүү. Гижэн гэж. Тэгэхээр зөвхөн энэ боловсролын тогтолцоотой холбоотой энэ соёлын өвийн боловсролын асуудал гэдэг нэг асуудал байдаг юм. Хөдөөгийн хүүхдүүд бол нэг 8 нас хүрэхэд үнэн чанартай хүн болчихж байна гэж. Өөрөөр хэлбэл за нар ингэж жаргалаа маргааш бол бороо орох юм байна. Адуу нохойгоор морины өгсөөр орох юм бол өшөглөөлнэ. За аавын дэр гэдэг ингэж дуурал болохгүй. Тэр голыг тэр өвөө гинтэй. Мэдээлэл их муутай. Хотын хүүхэд бол хүн болж чадахгүй. Нэг тийм мэдээллийн цуглуулга сайтай. Компьютер гэж түүнийг хэлнэ. Одоо юу гэдэг тийм оролттой гаралтай тийм гар утас байна. Эний тэргээд дүгнэх чадвар их муутай. Тэгэхээр нөгөөдөлий чинь боловсрол маань нэгдүгээр ангид орохтой зэрэг нь яг ижил програмаар явчих байгаа байхгүй юу? Тэр хоёр өөр хүнийг ижил юмар шахаж эхэлж байгаа юм л да. Эсрэг байр суурь байна. Хөдөөний хүүхэд хотын хүүхэд гэж ингэ яриад байт. Тэгэд манай ялангуяа дахамт хүмүүс ингэ зургатаар байхад би ч ингэ хөдөө байж байгаа. Тэгээ хотод орж ирэл ингээл ийм болцсон шүү дээ гэл. Харин би бол өөрөө одоо ингэ яг ажлын шугамар хөдөө маш их явдаг. Хоёр жижигхэн жишээ хэлээ л да. Бид нар машинт явж хагаад өвөл хоёр хөдөөний залуу моргүй хээр хөдөө гар өргсөн. Тэгээ бид нар аваа явахгүй. Гэсэн чинь ингээл орж ирэл буруу хараал сууцсан. Тэгээ бид нар хаа өрөх юм гэсэн чинь хаашаа чиглээ за тэгээ хэлсэн. Тэгээ замын дагуу байсан. Тэгээд буулгасан баярлаач гэж хэлээгүй тэгэл яваад гисэн. Тэгээ бид нар гайста хөдөөнийх харанхуу байш гэл. Бид нар хөдөөнийх муулахгүй. Тэгээ явж байтал нэг өвгөн бас зогсож байна. Гар өргөө. Суулаа. Явлаа бас замд буусан. Тэгсэн тэр өвгөн тэр явах туршдаа юм яриад, сайхан юм яриад. Тэгээ буухта заа баярлаа хүүхдүүд минь бууж байгаа байхгүй. Тэгээ бид нар тэн дээр сүйд өгсөн байхэр хөдөөнийх тэнэгч гэдэг юм. Нэг бол хөдөөнийх их Монгол заншилтай гэж болохгүй маань. Зүгээр тэндээс ямар дүгнэлт гарсан гэхээр хөдөөний залуучууд бол их харанхуй болчих. Эндээс би юу хэлэх гээд байгаа юм гэхээр энэ бол бас боловсролтой холбоотой гэж үздэг. Тэгэхээр энд бол одоо нөх даяашил дангааршлын асуудал гарч ирээд байгаа юм л да. Хэдий ч нэ бүглүү байгаад байвал дангааршил маань өөрөө нүхэнд ордог л одоо тал л да. Тийм учраас тэр хөдөөний тэр мэнд усын зөрөөгөө хоёр залуучин болвол одоо үнэн чанартаа бол даяаршлыг хүлээж авах боломжгүй дангааршлын тамд орсон улсууд байна л да. Тэгэхээр эдний чинь зөв хослохгүй бол хүн ингэж хөрөөсгөл болох нэ гэж ойлгож байна. Нийгмийн шилжилтийн үйл явц донд хөдөөний хуучин ахуй заншил уламжлалын тэр үнцэнтэй маш олон зүйлүүд устж өгөө болж байна. Тэнд хадгалж одоо үлдэж байгаа юм бэ? Ер нь ихэнх нь одоо устд. Энэ бол маш хүчтэй тийм аимшигтэй гэж хэлж болохоор тийм хөвсөл явагдаж байна да. За хөдөөнийхэн хотод орж ирээд хотын яс заншилт сурна. Хаалгаан 20 жилийн өмнө бол хаалгаан цоожилдгүй олцоор даруулаад явдаг байсан. Таних хүн ирэхэд хоолоо хийж өгөөд хонуулаад амруулаад явуулдаг. Одоо бол хүн ирэхэд бол дайсан мэт дотроос дайсан ирж байна уу юу болж байна хулгайч ирж байна уу гэж ингэж бодох хэмжээнд монголчуудын оюун сэтгэлгээний уламжлалт одоо маш том юм юу гэдэг вэ эрсдэл анцав ийм бий болж байна. Тэгэхээр миний одоо яриад байдаг нэг зүйл тэр л дээ одоо Монголд үндэсний одоо маш томоохон тийм парк музейг нүүдлийн соёл иргэншилийг харуулсан музей байгуулахгүй бол Монгол улс социализмын үеийн сургалтын кабинет мэйгтэй хэдэн музейтэй соёлынхаа үеийн хамаг өнцгөлүүдийг гадагш нь алдаад ингээд дуусах хойж үедээ үзүүл хүлдэх юмгүй болох нь шүү. Залуу үеийн бид нар яаж Монгол болгож авч явах вэ гэдэг асуудлыг ярихаар тэгэхээр боловсрол, соёл, шинжлэх ухаан бүх юм одоо нэгдэж байж л бид нар энэ рүү орохгүй болохгүй байна. За баярлалаа. Тэгэхээр орчин бий болгоно гэдэг бол бодит зүйлүүдийг нэлээд босгож бүтээж хий гэсэн үг л дээ. Зүгээр ер нь орчин цагийн нийгэм бол мөнгөөр үндэснийг авч явахаас гадна оюун ухаанаар үндэснийг чирч явах шаардлага бол зайлшгүй
байна шүү дээ. Тийм учраас ухаантай мэрэгэн цэцэн үндэснэ гэсэн энэ сэтгэлтэй энэ том сэхэтнүүд бол их оройлох үүрэг гүйцэтгэх юм шиг байна. Үндэстэн хэдий ч нэ баталгаатай, дархлаатай өвөө тэгж чадж гэнэ үү? Төдий ч нэ илүү гялалцсан, илүү тодорно, илүү хөгжлийг олох найдвар бий л гэж ингэж соёлын өв залуучуудын тухай асуудлыг бол ийм л хүрээнд бид нар ярьлаа гэж ойлгож байна. Ингээд манай болонд одоо хүрэлцэн гэж оролцож сайхан үг ярьжсэн та бүхэнд баярлалаа.